Өнөөдрийн сувгны эзэн чинь өнөөдөр энд байхгүй. Энэ сувг дээр өнөөдрөөс эхэлж би өөрөө л хийх болно. Тийм ээ. Би өөрөө л хийх болно. Тэ. Хөөч юм одоо юу л худлаа худлаа донгосоод байгаа юм бэ ч юм. Ой. Яасан бэ? Худлаа хөөргөө нэг лаг. Та ч өөрөө тэгж хэлээрэй гэс. Хуцаад л та. Одоо зүг болж байгаа. Одоо яв яв. Дараа тийм хутаа юу вэ? Би одоо ингэж тэгж хийгээд хий хий гэсэн юм наач би хийж тээ. Йоо, ядаргаатай мэт зүгээр яваач тээ. За бол бол бол. Өөрөө хий. Дараа. Явлаа. Бай, явлаа явлаа. Ядаа сонин гар. Сонин гар. За. Одоо өөр юу гэхэд. Тэгээд бичлэг эхлүүлье да. Аа, за, бүгдээнд нь юу бодсан, энэ өдрийн мэнд өгье. За, өнөөдөр ямарсан тэгэл бичлэгээгүй ерөнхийдөө нэлээ утсан байна. Бараг 10 10 сар бичлэгээгүй алга болсон байна. Одоо ер нь бол бичлэгүүд ер нь тогтмол юм да гэж бодож байна да. 100 хийнэ гэсэн боловч хийж чадсангүй. Яагаад 100 хийгээгүй гэхээр ер нь бол нэг асуудал гарсан гэхгүй юм. Зүгээр л амар break авмасан. Тэгэл break авлаа. Тэ. Тэгээ яг амралтаа зөв амарцсан л та. Хийгээгүй, тэгэл тас мартаал гэхгүй. Тас орхиол, тэгэл хийгээгүй, тэгэл орхичлоо. Тэ. Яг хуу хийхээ бичлэгээ өдөр хийгээл явчихсан л та. Тэ. Тэр бичлэгээр одоо үз байгаа. Тэрнийг бодохгүй ерөнхийдөө тогтмол хийнэ гэж бодож байгаа. За, тэгээд ямарсан ямар ч нэмхүү төрлийн ерөнхийдөө бол гоё гоё видео хийнэ гэж бодож байгаа. Тэ. Тэгэл ямарсан ингээл энэ өдрийн бичлэгээ ингээд дуусгах уу та. Ер нь бол тэгж байгаа л, ер нь бол иймэрхүү төрлийн гоё гоё бичлэгүүд одоо ер нь тогтмол энэ болно. Тийм. Ерөнхийдөө бол тогтмол хийн. Гэтэ өдөр болгон хийхгүй. Ер нь бол 7 хоногт нэг 2 юм уу 3 эсвэл нэг бичлэг хийж магадгүй. Яг гэхээр би одоо ерөнхийдөө хичээл нэг ерөнхийдөө бол хичээл номтой байгаа. Хичээл номоо зохицуулаад ер нь тэгэл хийнэ гэж бодож байгаа. За, ингээл ямарсан ингээд одоо гадаа чинь хүйт орчлоо. Нэлээд хүйтэн болчлоо. Хүйтэн болоо, гэр жоохон зэрвхэн байна. Тэгээд жоохон цамцаа өмсчлөө. За, тэг өөр тэг юу байх вэ? За, тэг өөр надад юу байх вэ? Тэгэл та нараа юу байна? Нам сайхан уу? Өөр тэгээд одоо ер нь тэгэхээр тогтмол ерөнхийдөө бичлэгээ хийх болно. За, ингээд бичлэгээ дур дуусгацгаая. Ингээд түр бай. Аа. Энэ савны эзэн өнөөдөр, fuck, худлаг хэрэнчлэх юм. Fuck.